Сайн байцгаана уу? Миний YouTube channel тавтай байрлал. Нарангарав гэдэг бид нар өнөөдрийн бичлэг дээр хэдүүлээ маш чухал бас богино юмны талаар ярих болно. Өмнөх бичлэг 26 минут болсон байсан. Арай л урт байсан байх. Дундуур нь унтчааг бол их юм. Тэгээ бас л урт байсан. Тийм болохоор өнөөдрийн бичлэг маш богино, гэтээ бас маш хэрэгтэй бичлэг байх болно. За, бид нар хүмүүс үргэлж улам үр дүнтэй болохыг хүсдэг. Улам ингээд бага цагт илүү их зүйлийг амжуулахаар илүү их цагийг ашиглан ингээд үр бүтээлтэй, productive, efficient байхыг хүсдэг. Харин бид нар дандаа өөрсдөөсөө асуудаг. Яаж бид нар ингэж болох вэ? Яг яаж ингэж бид нар яах вэ? Яаж бид нар улам productive, efficient болох вэ? Бид нар өөрсдөөсөө энэ асуултыг асуух хэрэгтэй. Яаж цагийг илүү их цагийг өөртөө авах вэ? Яаж илүү их юм амжуулах вэ? Яаж цагийг илүү үр дүнтэй өнгөрөөх вэ? Dead time. Хариулт нь бол dead time. Dead time буюу монголоор орчуулах юм бол үхсэн цаг гэсэн үг. Нэг гой сонсдоггүй байгаа ч гэсэн тийм юм байдаг. Хүн болгонд dead time гэдэг юм байдаг. За энэ яг юу гэсэн үг вэ? Dead time нь юу гэсэн үг вэ гэвэл энэ хүн болгонд олддог. Одоо жишээ нь автобусанд сууж байхад, таксинд хүлээж байхад, игнээ очир зогсож байхад, эсвэл алхаж байхдаа, машин барьж байхдаа ч юм уу энэ цаг үед олддог, энэ цаг үед байдаг, энэ цаг хугацааг dead time гэж хэлдэг. Яг яагаад dead time гэж нэрлсэн бэ гэхээр бид нар энэ цаг хугацаанд одоо чинь машин барьж байхдаа, эсвэл хүн хүлээж байхдаа, юм хийж байхад, юм хүлээж байхдаа, очир зогсож байхдаа бид нар энэ цагт тийм ашигтай, тийм үр дүнтэй юм хийж болдоггүй юм шиг санагддаг болоод бид нар энийг dead time, угцсан ашиглаж болдоггүй цаг мэд энийг дууддаг юм. Жишээ нь автобусанд явж байхдаа бизнесээ хийхэд хэцүү. Эсвэл ажил, эсвэл алхаж явж байхдаа ээж тийш алхаж явж байхдаа хичээл хийх боломжгүй, бүдрээ унчиж магадгүй те. Эсвэл ямар нэгэн очор зогсож байхдаа ажиллаа хийхэд хэцүү. Эсвэл онгоцонд байхдаа интернетгүй юу ч хийж чадахгүй ингээд суугаад байна гэх мэт. Гэхдээ энэ олон жишээнүүд одоо жишээ нь dead time байлаа гэд бид нар энийг бусад хүмүүс шиг үхсэн dead хэвээр нь үлдээгээд ижлэхгүй. Бид нар энэ dead time-ыг ашиглаад сэрээгээд бид нар өөртөө давуу тал болгож өөртөө үр дүнтэй ашиглах хэрэгтэй. Одоо би таны хоёр мэдээ хэлье. Муу мэдээ бас сайн мэдээ. Хамгийн түрүүнд алийг сонсмоор. Мэдээж муугийн хүмүүний төрүүлж мэдээ сонсдог. За, муу мэдээ. Энэ dead time хүн болгонд байдаг. Тэгэхээр энийг avoid хийж болохгүй. Энийг ингээд татгалзан гэж байхгүй. Яаж хийж байгаа л dead time хүн болгонд гарч ирдэг. Юм хүлээх шаардлагатай. Одоо чинь хүлээх юмд суух хэрэгтэй ч юм уу. Юу ч хийхгүй ингэж цаг хугацаа өнгөрүүлэх тийм үед байдаг. Сайн мэдээ нь бид нар энэ үеүүдийг бүгдийг ашиглаад өөртөө давуу талтай, өөртөө илүү үр дүнтэй, ашигтай ашиглаж болно. Бидний яагаад энэ dead time-ыг ашиглах хэрэгтэй вэ? Би одоо тань товчхон тайлбарлая. Яг тэгвэл цаг хугацаа гэдэг юм олддгүй. Энэ бол мөнгө алт шиг бариад авчих зүйл биш, ухаад гараад ирдэг биш, уурхаадаа даваад ирдэг юм биш. Цаг хугацаа ялангуяа энэ бидний цаг хугацаа, энэ хорвоо дөрөв цаг хугацаа айн богино. Боцноос хурдан өнгөрдөг. Энэ цаг хугацааг бид нар dead time-аар үхсэн хэвээр нь байлгаад яваад бидний хийж болох ёстой байсан, хийж болох зүйлсүүд бүгдээр ингэ алдчихж байгаа. Тэгэхээр бид нар энийг ашиглаад хийх ёстой зүйлсүүд байна. Хийх хэрэгтэй юмнууд байна. Бидэрт ашигтай, тустай, бусдад ашигтай, тустай тийм юм хийжвэл бид нар бүх цагийг ашиглаж юм гэсэн. Энэ их олддгүй зүйлийг бид нар сайнаар ашиглаж юм гэсэн. За одоо та нөгөө миний хэлсэн сайн мэдээг санаж байгаа. Dead time хүн болгонд байдаг. Тэгээ хүн болгонд байдаг болохоор бид нар энийг хүн болгоо энийг ашигтайгаар үр дүнтэй өнгөрөөж байна. Яг яаж гэвэл бид нар нэг юм их санах хэрэгтэй. Бид нар 2022 онд бидний бүх зүйл онлайн болсон. Бид нар ингээд дээр үе шиг ингээд нэг юм том компьютераар ингээд суугаад байх, ингээд хийгээд байх үе биш. Бидний бүх юм одоо чинь таныг хармаад байгаа, таны одоо үзэж байгаа, ашиглаж байгаа юм энэ жижигхэн дөрвөлжин төмөр дотор бүх юм чинь багтдаг. Энэ юмар та бүгдийг хийж чадна. Нэр шүү. Дээр үед энээс илүү бүр таны утсан тухайн хүч чадал над дээр үед пуучин хэсгсэн Америк пуучин хэсгсэн компьютероос илүү хүч чадалтай. Тэргээр пуучин хэсгээд байх таны утсаар нэрээ шүү. Энэ дэлхийн юу ч бараг хакертад орчиж чадна. Ийм хүчтэй зүйлстэй бид нэг хармаанд яг явж идэг. Тэгээ ийм зүйл байхад тэгээс бид дата гэдэг, wifi гэдэг байнга юм байж идэг. Тэгэхээр бид нар идэвсийг Instagram, Facebook, YouTube гэдэг хийдэмий мэдээ сонсох, хийдэмий ингээд мем зэрэг үзэж ингэж үрхээ орно. Бид нар энийг өөртөө ашигтайгаар, өөртөө сайн нөлөөтэйгээр ашиглаж болно. Яг яаж гэж бас магадгүй. Бид нар сэтгэх хэрэгтэй. Одоо чинь эмнэлэг дээр бид нар те Монголын эмнэлэг чинь хэр хойчтой байлаа. Эмнэлэг дээр бид нар ойчлоо хүлээж явахдаа зүгээр нэг уцраа гөлрөөд хүлээгээд байх биш.
Жишээ нь хэрэгтэй уншижсэн ном унших те. Хэрвээ ном уншдаг бол ном унших. Хэрвээ ном уншиж эхлэх бол ном уншихыг мэдэхгүй байгаа бол ном уншихад хэцүү байгаа бол энэ бичлэгийг үзээрэй. За хэрвээ тэгээд тийм хэлсэн шиг эмнэлэг дээр хүлээж авах гэх мэт те ном унших. За ном байн авч явдаг юм аа. Ном авч явахад байн төвөгтэй юм аа гэхэд одоо чинь бүх юм таны утсан дээр бид нар аудиобук сонсч болно те. Нөгөө нэг дуу уншсан ном сонсч болно. Бид нар подкаст сонсч болно. YouTube-ээс зөндөө үнгүй олддог подкаст, номнууд бидэрт амьдралд маш их ашиг авчирч идэг зүйл зүгээр л таны хуруунд ирж хурууны үзэгтэй. Бас нэг жишээ. Бид нар автобус эсвэл машинаар хөрвүүлээ явж байхдаа ч юм уу те зүгээр байнга дуу сонсоо явж байгаа эсвэл цанхаар зүгээр ингээд шигтэй байхын оронд бид нар ном уншиж болно. Подкастаа сонсч болно. Хэрэгтэй бичлэг үзэж болно. Хэрэгтэй артикл уншиж болно. Ажлынхаа зарим зүйлсийг хийж болно. Жишээ нь те одоо машин таксинд явж байхдаа жишээ бид нар мэйл бичиж болно. Утсаараа бид нар хэрэгтэй мэйлүүдээ бичээд цаг хэмжиж болно. Хэрэгтэй дуудлагуудаа хийгээд хэрэгтэй холбох текст хүмүүстэй ярьчиж болно. Хэрэгтэй хүмүүстэй холбоороо те хэрэгтэй санаа оноонууд гаргаж ирж бичиж мэчих гээд эдгүүсийг бид нар маш олон аргаар ашигтай ашиглаж болно энэ цагийг. Зүгээр л цонхоор хараад ингэ гөлрөө сууж явах нь амьдрал бодож сууж явах. Яг хаяад их гоё хаяад их хэрэгтэй байдаг. Бодох хэрэгтэй зүйлсээс бодох хэрэгтэй. Гэтэ ихэнхдээ бид нар ингээл зүгээр гөлрөө ийждэг. Тэхийн оронд бид нар харин dead time-ыг бид нар сэргээгээд амьд цаг буцаад болгож болох юм. За тэгээ эдрийг байн хийх юм аа гэхэ те ингээд цаг олцсон үед бид нар байн ном унших юм аа байн юм үзэх юм аа гэхэд бид нар энийг бүр хүртэл ашиглаад бясалгаж болно те медитейт хийж болно. Хэдхэн минут 10 минут ч 5 минут ч хүлээж явахтай ч юм уу сууж явахтай ч юм ингээл бясалгаж болно. Хийх юмгүй бай, хийгээд байх юм олдохгүй байх гэсэн тийм шалтгаан байх. Бид нар өөрт байн гарч ирдэг энэ dead time-ыг заавал зүгээр ашиглах хэрэгтэй. Заавал бид нар энийг сэргээж амьд цаг болгох хэрэгтэй. Тэгжиж бид нар бусд хүмүүсээс илүү үр дүнтэй, бид нар өмнөхөөсөө илүү үр дүнтэй, бид нар өмнөхөөсөө илүү их амжуулан те цагийг илүү энэ ховор олддог, баг олддгүй, авч бариад авч чаддгүй зүйлсийг бид нар илүү ашигтайгаар ашиглаж болох юм. Тэгээ одоо цаг үед бол смарт утасгүй, те ядаж лаптопгүй, интернетгүй утастай хүн гэж бол баг байхгүй. Нэрээ шүү. Энэ үед бол баг байхгүй. Тийм болохоор танд нэг хийж чадахгүй, надад тийм юм байна гэсэн юм байхгүй. За хэрвээ чи ихнээсээ дата гэдэг байдаггүйсэн бол шал болно. Хэрвээ гэхдээ зарим хүмүүс зүгээр тэр датаг ашиглаад зүгээр л Facebook, YouTube, Instagram ороод ухаас уучлаа. Тэхийн орно. Харин тэр боломж олдож байгаа дээр бид нар хэрэгтэй зүйлс хийх хэрэгтэй. Тийм гол утгатай. Яг ингэж бусдын хийхгүй байгаа зүйлсийг хийж, 1% хийдгийг хийж, 99% хийдгүйг нь хийж тэгжиж бид нар илүү үр дүнтэй, илүү цагийг ашигтайгаар өнгөрүүлж бид нар улам efficient, илүү productive, илүү effective хүмүүс болж болох юм. Тийм болохоор та дараагийн удаа цаг гарч байгаа мэд санагдвал те dead time гарч байгаа мэд санагдвал dead time-а маш үр дүнтэй ашиглаж болох юм. Dead time-а сэргээгээд шууд нөгөө CPR хийгээд те шууд defibrillator дээр бэм сэрлээ амьд цаг та тэрийг зүгээр өгцөн байлгаад байх биш амьд цаг болгоод та өөртөө хэрэгтэй болгож ашиглаж ийн гэсэн. Энэ чинь жинхэнэ үр дүнтэй болохын тэр жижиг сажиг зүйлсүүдээс илүү ашигтай мэдээлэл юм. Өөртөө ингэж цаг олдсон цагаа хэрэггүй мэдээлэлээр толгойд дүүрэх он хэрэгтэй мэдээлэлээр толгойд. Хэрэгтэй зүйлсүүдээ хийж амжуул тижиж та чихтээсээ үр дүнтэй болж чадах юм. Танд цаг олдно гэдэг бол маш азтай зүйлс. Бид нар энэ дэлхий дээр байгаа цаг бол хамгийн найдсан зүйл. Дахиж олддоггүй зүйл. Тийм болохоор та цагаа маш careful, маш боломжтой, юунд зарцуулахаа маш боломжтой шийдэх хэрэгтэй шүү. За тэгээ миний бичлэг үзсэндээ баярлалаа. Та гол утгыг ойлгосон байх гэж найдаж байна. Ойлгоогүй бол коммент дээр бичээрэй. Ойлгосон бол бас коммент дээр бичээрэй. Таалагдвал та лайк, коммент, найзтайгаа, найз нөхдөдтэй гэр бүлтэйгээ шеэр хийгээрэй. Тэдэрт бас тос болно гэж найдаж байна. Тэгээд таалагдвал сэтгэл хөдлөл коммент үлдээгээрэй. Тэгээ миний бичлэг үзсэн танд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Би тантай дараагийн бичлэгтээ уулзъя.